хүн болж төрсөн. Эхлээд бурхан надаас хаан төрөх вэ гэж асуусан. Харин би энийг хараад хэн гэдгийг хэлэхээс өмнө шууд л энд төрөхөөр шийдчихсэн байсан. Эхтэйгээ сая орсон барууна. Аяга дөгтчихэж. Шүү. Аа дээ таатер. Манайх хэзээ байд гэж одоо юу? Над цагаас авраад юу гэсэн юм? Орнад мал. Заа одоо утлаад юусны гэсэн. Тэгвэл аав их хоёр хайцгий. Тэнгэрлүү нисээд явцгаа. Тэгвэл хоёулаа ардаас нь шүтэл дүүм үү? Ахруу чин тэнгэрээр аваад явах юм гэнэ лээ. Аха. Чи юу нүунаас айдаг вэ? Өндрөөс. Энд бол хүнээс л хэрэгтэй дээ. Хэнгэдгүй чамаг! Хэний хөхтүү! Тэгвэл та нартай ярих юм алга. Юуч миний бүх бүчин өрөмтийг аваад явчихлаа. Ахтай ууцтай юм бол чам дээр заавал гэж юм даа. Чи нутгаа санд руу. Утгаа санд руу Монгол хүмүүс байдаг ах уу?